Ваа. Subscribe дарахгүй буудна шүү. Аа, тэгдэг. За минь сайн байцгаана уу? Тэгэхээр энэ удаагийн бичлэгээр бид бүхэн хамтдаа нэгэн зүйлийг unbox хийх болно. Тэгээд тэр нь юу вэ гэхээр та бүхэн угаасаа гарчигнаас харсан байх, тий, энд харагдаж байгаа юмыг unbox хийж үзнэ. Тэгээд мэдэхгүй дэлгүүр дээр ингээд аймар хөөрхөн харагдаад байж байхаар нь авцсан энэ хар даа. Okay. Lego Shock гэснээ шоколадан амттан гэдэг энэ бүр юм Монгол юм байна лээ. Тэгээ зүгээр сонирхол хөдлөөд авцсан юм аа. Уучлаарай, тий. Гөгш зөв зүнээч гэж комментод ирж магадгүй. Гэхдээ надад бол хамаагүй. За энэ ард бол за ингээд бүтээгдэхүүний ор ингээд Lego шок шоколадтай өрөл хорон мөч бүхэн амт нэмнэ. Сахар тослог гаж нөлөө нь Орос бүлгийн хүн сайн. Тэгээд 2024 оны одоо энэ харж байгаагаар 24 оноос 25 оны юу гэж байгаа байхгүй. Тэгээд нэг ийм юм байна. Одоо зүгээр задлаад үзье. Яана би үнэхээр аливаанд орж байна. Зүгээр сонирхоод авчихсан юм уу? Би угаасаа багасаа аймар Легоны улаан хоббитой хүүхэд байлаа. Тэгээд Лего авахаа болсон шалтгаан бол ерөөсөө Легогоор дахиж Лего авахгүй гэсэн бодолтой биш, зүгээр хэзээ нэгэн цаг том болоод мөнгөтэй болохоор бүр ориг Лего Brick House-аас авна гэсэн мөрөөдөлтэй их ер нь хулиг Лего авахаа болсон байдаг байгаа, Хятадын 2500 500-ын ч юм уу. Энэ тэгээд онгойхгүй нь яах вэ? Авдаг байна уу? Яна би онигоонд орж байна. Хортой байж ийм юм хийхээс ичээч гээд би угаасаа өндгөн шоколад шоколад багадаа ийм юм дуртай. Энэ гол нь дотор нь яг ийм зүгээр шоколад байх нь бас лего байх нь харъя л да, хүлэгч гэсэн хөөрхөн. Яа, онгоц. За тэгэхээр техникийн түр зуурын саадал гарлаа. Яагаад гэвэл би гэртээ ганцаараа амьдардаггүй учраас ээж аав эд нар ирээд бас жоохон тийм юм боллоо. Тэгээд бас лего мего маань уначлаа. Тэгээд дотор нь бол ийм хэдий шоколад байна. Тэ. Ийм нөгөө нэг бага байхад нэг дэлгүүрээс авдаг байсан ийм зоосон шоколад баяцаа. Үү ээ. Бага байхад бас нэг тийм тамхин чихэр гэж бас байдаг байсан. Харин лего нь болохоор энэ хар даа нөгөө кинон дээр гардаг дарангуйлагч гээд киноны дарангуйлагч байлээ. Тэгээд шууд одоо бол би бол энэ легог бол мухан дөө аймар амархан хэвлэл шүү дээ. Энэ чинь амархан шүү дээ. Юу ярьж байгаа юм бэ? Хүүхдүүдээ энэ лего мего нэрээ бага байхад бол их тоглодог байсан. Тоглохоо больсон авахаа больсон шалтгаан зүгээр том болоод гоё ориг лего аваад тоглоно доо гэж боддог болсноос хойш тэгснэ. За тэгээд ямар ч тач энэ бүр бөөн муутай юм байна. Харалт. Жинхэнэ нөгөө манай садист дарангуйлагч тэмүүтээ энэ лего мего бүр аймар яа. Ийм лего байдаг болцсон нааж байхгүй. Ийм байгаагүй шүү дээ. Энэ одоо энэ нэг нүх хоёр нүх байсан. Энэ одоо хулих лего юм гэх юм шиг. Тэгээ буутай. Юу бол дарангуйлагч. Аа. Тэгээ нэг иймэрхүү юм байна. Сонирхол хөдлөөд авцсан. Тэгээ шоколадыг бол яг вэ тэр дүү мөнөртөө өгнө юм лего шок гээд. Тэгээ дэлгүүрээс аваарай гэж бол би хэлэхгүй би зүгээр өөр авч үзсэн. Тэгээ энэ удаагийн миний балай бичлэг маань энэ хүрээд дуусч байна. Тэгээ бичлэг таалагдсан бол лайк дараа, subscribe дарахаа битгий мартаарай. Яа, шүл үсэрсэн ааж. Тэгээ дараагийн бичлэгээр тун удахгүй уулзах болно. Тэгээд комментоо бичиж үлдээгээрэй. Баяртай.